За олон улсын төсөл хөтөлбөрөөр бас хэрэгжих одоо томоохон ажлууд бол орон нутагт хийгдэж явж байна. За аймаг орон нутгийн зүгээс бас төслийн багийнхантай хамтраад орон нутагт нэн одоо чухал эренблэгдэж байгаа одоо ажлуудаа танилцуулсны үндсэн дээр за замын асуудал яригдж эхэлжээ. За замын асуудлын бас трансыг хэрхэн татах уу? За айлуудыг яаж чөлөөлөх үү гэх мэтлэнгээр олон одоо ажлуудыг энэ богино хугацаанд хийгээд төслийн баг хамт олонд танилцуулан явж байгаа юм байна. Энэ ажлыг ер нь яагаад одоо төслийн баг хамт олонд хамгийн чухал ажиллаа гэж эрэмблэж оруулж ирсэн талаараа та хэлэхгүй юу? Азийн хөгжлийн банк, Европын хөрөнгө оруулалтын банкны актив төсөл одоо өнгөрсөн 4-р сараас эхлээд Ховд аймагт одоо аймаг орон нутгийн удирдлагуудын зүгээс тавьсан саналын дагуу одоо ингээд 3 дахь удаага ажиллаж байна. За энэ төслийн хүрээнд нийт одоо Ховд аймагт тэр дундаа манай Ховд хотод тулгамдаад байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд чиглэсэн нийт 26 сая долларын одоо урьдчилсан төсөвтэй ийм ажлуудын одоо судалгааны ажил, зургийн ажил эхлэхээр одоо ингээд төслийн багийнх ирээд ажиллаж байна. Тэгээд онцлог ажлуудыг би бас энд дурдъя гэж бодож байна. Одоо олон жил тулгымцсан асуудлууд байдаг. Үрийн далангийн асуудал байна. Хогийн нэгдсэн цэгийг одоо шинээр бий болгож ландфилийн талбай үүсгэж яг стандартын дагуу одоо энэ хог хаягдлын одоо менежментийг цаашдаа авч явах зорилготой мөн давхар одоо хог англин ялгах төвтэйг энэ асуудлуудыг одоо шийдэх. За мөн одоо бас тулгымцсан асуудлууд одоо Ховд хотын цэвэрлэх байгууламж бол ачааллаа дийлэхэ байсан. Энийг одоо 5000 м3 хоногийн хүчин чадалтай шин цэвэрлэх байгууламжийг барьж байгуулах мөн одоо аймгийн төвийн бохрын шугамуудыг цэвэр усны шугамуудыг шинжлэх ийм одоо томоохон ажлуудыг бас энэ төслийн хөрөнгөөр шийдэхээр одоо ингээд бид хамтраад ажиллаад явж байна. Одоо манай аймгийн төв бас харьцангуй одоо зам сайтай. Гэхдээ одоо бас сайжруулах иргэдээс ирсэн хүсэлтийн дагуу одоо зам тавих шаардлагатай газрууд байгаа. Үүнтэй холбоотой одоо Бичигтвагийн нутаг дэвсгэр нийт 2 байршилд 1.7 км автозам тавих. Энэ ажлын одоо судалгааны ажлыг одоо газар дээр нь бид төслийн багийнхантай ингээд танилцаад явж байна. За энэ замын тараст орсон айлууд байгаа. Нийт одоо 10 гаруй айл байгаа. Эдгээр айлуудтай зөвшөлдсөд эхний одоо 4 айлыг бол одоо ингээд газрыг одоо чөлөөлсөн байж байгаа. Тэгээд иргэдтэйгээ тохиролцоод одоо дүүцүүлэх газар өгөхөөр ингээд тохиролцоод ажиллаад явж байна. Хамгийн гол нь одоо эдгээр замын ажлууд, үрийн далангийн ажил, за цэвэрлэх байгууламжийн ажлууд бол хийгдэх энэ хөрөнгө оруулалтаар хийгдэх боломжтой юм аа. Яагаад тэгэхээр эдгээр ажлуудын одоо батлагдсан зураг төсөв нь бэлэн байгаа учраас эдгээр ажлууд маань одоо бас түргэн шуурхаа одоо шийдэгдэх боломж үүсэж байгаа гэдэг бас хэлээ. Тэгээд эцсийн одоо хариу бол өнөөдрийн байдлаар гараагүй байна. Төслийн баг одоо 3 дахь удаа ирж ажиллаж байгаа гэдгийг та бүхэнд хэлсэн. Тэгэхээр энэ ажлууд маань шийдэгдэх магадлал маш өндөр байгаа. Аймаг орон нутгийн зүгээс одоо шаардлагатай мэдээлэлээр хангах, зураг төсөө бэлтгэх мэт ажлуудыг бол хийгээд явж байгаа гэдгийг хэлье. Энэ 10 гаруй айл одоо энэ замын тараст орсон байгаа гэлээ. Үүнээс одоо 4 айлын одоо зөвшөлдсөх маягаар газрын өнөөдрийн байдлаар чөлөөлөд одоо та бит хоёроо одоо ард байгаа энэ зам одоо ингээ гарсан байна гэж ойлгож байна. Тэгэхээр цаашид одоо үлдсэн 6 айлыг нь одоо зөвшөлдөж хүрч чадсан уу? Ер нь тулгамдж байгаа асуудал энэ дээр юу бэ? Энэ 10 гаруй айлын ер нь 8 айл нь зөвшөөрлгүй байсан. Зөвшөөрлгүй одоо газарт орцгоор цааж хашаа татсан ч гэдэг юм. Ингэж амьдэрч байсан. Гэхдээ бид одоо энийг захиргааны арга хэмжээ авч хураана гэхээсээ илүү эдгээр айлуудыг бас цаашдаа одоо амьдрах боломжоор нь хангах тийм ээ. Хашаагийн одоо ойролцоо газар зааж өгөх, дүүцүүлэх газар олох гэх мэт асуудал. Иргэдтэйгээ сайн ойлголцож байгаа. Иргэд маань одоо энэ төслийн хөрөнгөөр хийгдэх энэ бүтээн байгуулалтын ажлууд бол явах ёстой. Аймаг орон нутгийн хэрэгтэй юм аа. Иргэдэд одоо тулгамдж байгаа асуудыг одоо шийдвэрлэхэд бид бол эсэргүүцэх зөвлөгөө өгдөг. Харьцангуй сайн иргэдтэйгээ ойлголцож байгаа. Иргэд маань сайн ухамсарлаж байгаа. Энэ одоо зам баригдсанараа орон нутгийн одоо хөгжилд ямар ач холбогдолтой гэж үзэж та бүхэн төсөлтөөр эренбэлж оруулж байгаа. За ер нь иргэд маань аятаа тухтай орчинд амьдрах ёстой. Сайн зам харгуугаар явах ёстой гэдгийг одоо энэний үндсэн дээр л одоо энэ ажлууд маань хийгдэж байгаа тий. Манай талын хашааны замууд бас та бүхэн мэдчихэл байгаа тийм ээ. Бодомж талбайнууд бас төдийлэн сайн тийм зам харгуу байхгүй. Аймгийн төв гэдэг ч юм уу тодорхой байршлууд дээр бас нэлээд хэдэн сайхан засмал замуудтай. Тэгтээ энийгээ бид нэр цаашдаа бас үргэлжлүүлээ. Аль болох нь автомат сүлжээг нэмэгдүүлээ. Иргэдийг бас аятаа тухтай замаар зорчуулъя гэдэг энэ л одоо үндсэн зорилго үүднээс л эдгээр ажлууд хийгдэж байна.
Монгол Улсын засгийн газрын 2017 оны 347 дугаар тогтоолоор баталсан хов дотыг 2030 он хүртэл хөгжлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу зурагдсан юм хоёр байршлаа үзэж байгаа. За бичиг төвөг дээр бол зөвшөөрлөгөөр 3 айл бол одоо замын дарааж орсон байгаа. Энэ айлуудыг бол одоо жаргалан сумтайгаа хамтраад бас газар чөлөөлтөй ажлуудыг хийгээд ер нь бол зам тавихад сатуу болгосон байна. За одоо энд байгаа хямны зэвхээс урагшаа энэ хэсэг дээр бол одоо нэг нөлөөлөлт бол нэг 4 иргэний одоо газар олголтын асуудал бол нөлөөлөлт өртөж байгаа. Тэгээд энэ одоо мэрэгжлийн байгууллагууд, за зургийн компани, Азийн хөгжлийн банкны мэрэгжлийн хүмүүс нэрээд бас газар дээр нь хуудж чинь. Тэгээд ер нь замын дараасаа яг альгээр нь явуулах үе нөлөөлөлт өртөж байгаа. Хэрэг аж ахуйн нэгж байгууллагатайгаа хэрхэн яаж одоо зохицож одоо газар чөлөөлтөй ажлыг хийх вэ гэдэг дээр бас зөвлөгөө мэдээлэл хамтарч хэлж байна. Зам тавьж хахад одоо энэ гудамжны өргөний хувьд ер нь талбай хэмжээнд ер нь хүрж байгаа юу? За энд бол ер нь бол хот хөгжлийн төлөвлөгөөний дагуу бол гудамжны өргөн бол хангалттай авч үлдсэн байгаа. Харин бол энэ дээд хэсгийн айлууд нь бол suurшлуулсан хэсгүүд дээр бол бид нар чөлөөлөхөд бол замын өргөн болон хамгаалтын зурвастайгаа газар замын хамгаалтын зурвас чөлөөтэй гараад ирэх юм боломжтой. Төслийн багийнхан өнөөдөр яг одоо газар дээр нь үзээ явж байна. Төслийн багийнхны үед ер нь нааштай хариу хэлж гинэ үү? Ер нь бол энийг одоо энэ замыг тавих боломжтой гэж үзэж гинэ үү? Яг юу гэсэн одоо ийм хариултыг та бүхэнд өгч байна. Төслийн багийнхан бол маш амсайтай байгаа. Яагаад тэгэхээр хов дотын газар олголтын яг энэ хоёр байршил дээр те зам тавих хоёр байршил маань нөлөөлөлт өртөх тарцсангуй бага байна гэж байгаа. Нөлөөлөлт өртсөн айл өрхөө тарцсангуй бага. За тэгээ өртсөн сэргийлээд бас одоо газруудаа чөлөөлөө явж байгаа бидний ажилд бас цаашдаа ажиллаа хийх, ажиллаа явуулахад зургаа одоо гаргахад маш одоо саатгүй байна. Тийм учраас бид бүхэн замын дараас дараа зөвшөлтөө цаашаахаа ажлыг хурдан шуурхаа хийхэд одоо хамтарч ажиллах саатгүй байна гэсэн. Айлуудын одоо газрыг чөлөөлөх ажлыг ер нь хэдийн хугацаанд зохион байгуулж байгаа вэ? Газар чөлөөлтийн ажлыг бол саяны бол өмнөх 7 хоногт бид бүхэн жаргалан сумтайгаа бичиг тог дээр байгаа 3 айлынхаа асуудлыг одоо чөлөөллөө. Энэ байгаа одоо газар олголтын асуудлыг бол бид бүхэн бас ярилцээд сумынхаа иргэдийн урлаар нэг газрын асуудлыг хилцээд шийдвэрсний дараа одоо нүүлгэн шилжүүлэлт ажил хийхээр ингээд төлөвлөж байна. Ховд аймагт хийж байгаа хөрөнгө оруулалтын ажил хэрхэн яаж хийгдэх үү гэдэг одоо бас газар дээр нэрээд танилцаа явж байгаа шүү. Өнөөдөр ямар одоо газруудтай танилцаад мэрэгжил арга зүйн зөвлөгөөг бас энэ аймаг сумын засаг дарга мэрэгчлүүд өгөө явж байгаа бай. За сайн өнөөдөр мэд. За бид нар болохоор эдийн засгийн хөгжлийн яамны нийслэн төсөл хэрэгжүүлэлт нэгжээс явж байгаа. За энэ нийслэн төсөл хэрэгжүүлэлт нэгж дээр бол нэг төсөл хэрэгжиж байгаа. Гэхдээ энэ өөрөө хөдөө аж ахуй, за дэд бүтэц болон одоо зээлийн сан байгуулах ийм өргөн далаацсан төсөл байгаа. Энэ Азийн хөгжлийн банк, Европын холбоо, Европын хөрөнгө оруулалтын банк, уур амьсгалын ногоон сантай одоо хамтран санхүүжилж байгаа Монгол Улсын засгийн газрын төсөл байгаа. За энэ төсөл дээр бол бид нар өчтөр өнөөдөр одоо Ховд аймгийн одоо Жарлан сум буюу Ховд аймгийн төв дээр ажиллаж байна. Энэ дээр бол дэд бүтцийн ажлууд бол дулаан, цэвэр, бохир, за цэвэрлэл байгууламж, цахилгаан холбоо гэдэг зам тий. Гэр нь бол бүх дэд бүтцийн ажлуудыг одоо ингээд төлөвлөсөн байж байгаа. За яг одоо бол Жарлан сумын бичигт багт дээр ингээд ажиллаж байна. За энэ ч бол нэг одоо энэ зүүн талаасаа явж байгаа төв замаасаа одоо гэр орлоор дамжаад цаашаа зам руу холбогдох юм зам төлөвлөсөн байгаа. За энэ зам дээр ирээд одоо ингээд яг тараасаараа яваад ажиллаж байна. За нийцэн төсөл хэрэгжүүлэлт нэгж дангаараа ирээгүй зөвлөх багуудтайгаа ирсэн байгаа. Одоо тэд зүй шинжлэх баг. За тэгээд наривчлсан одоо ажлын зураг одоо боловсруулах багтайгаа ирсэн. Яг нэг зөвлөх инженерүүдтэйгээ тараасаараа яваад ингээд тараасаа зөвшөлтөд аймгийнхантай ингээд одоо орон нутгийн өдөр тууцтай ингээд зөвшөлтөө явж байна. Яг энэ замын тухайд гэхэд одоо хичнээн километр зам одоо тавигдах юм боломжтой вэ? Хөрөнгө оруулалтын асуудлын тухай төсөв төлөх нь. За энэ дээр бол энэ зам бол анх төлөвлөгөө байгаагүй манай төслийн өрөөнд. Гэхдээ нөгөө аймаг орон нутгийн одоо сумын санал ирээд тэр саналаас одоо харж агаад за энэ зам өөрөө тэг төв замаасаа энэ цаашаа шинээр барьсан замтай холбогдох учраас жас нэг ач холбогдлын үед дээгүүр ирэмлэгдэж байгаа ажил гээд тэгээр нь бол оруулсан байгаа. Тэгээ одоо бид нар судлаа явж төсөв нь бол гараагүй байгаа. Зургийн баг маань одоо энэ дээр нэг тавьж зоож үзээд төсөв гаргах юм.